Ийм ноцтой, хохиролтой, харамсалтай асуудлууд боссоор байтал бид нүд ань шихэд тагалж энэ нэг хариуцлагын асуудлаас бид нэр зугтааж бие биенийгээ хуураад яах юм. Тэглээгээд бид нэр хиттэй болох аваар ослоос өрсөн сэргийлж чадахгүй шүү дээ. Хичнээн хүн үхэж үрэгдэх юм билээ. Зөвхөн өнгөрсөн 10 жилийн хугацаанд янз бүрийн осол аваараас болж 516 бага насны хүүхдүүд нас барсан байл. Тэгээ энэ тоог ингээд хараад судлаад үзэхээр нэг уламжлал байдлаар хүлээн зөвшөөрсөн юм шиг явж ирсэн байл. Өрцөн сэргийлэх, анхааруулах, мэдлэг мэдээлэлтэй болгох энэ ажиллагаа бол хийгдэж ирсэн ч хангалттай хэмжээнд хийгдэж ирээгүй юм билээ. Осол аваар гэхэд дөнгөж сүүлийн одоо хэдхэн өдрийн дотор гэхэд Саний Төв аймгийн Заамарт болсон асуудал, Дорногов аймагт болсон асуудал, Доронтод болсон асуудал. Өнөөдрөөс нэг 48 цагийн өмнө Хөвсгөлд болсон асуудал. Тэгэхээр энэ хүрээнд хэвлэл мэдээллийн оролцоо маш чухал байгаа даа. Тэгээ та хэдтэй бас уулзаж байгаагийн хувьд бол энэ зүйлийг хичээнгүй л өгсөн. Иргэдийн хяналт, хэвлэлийн хяналт оролцоо. Тэгээ энэ бүгд төр одоо засгийн газар та хэдтэй хамтарч ажиллахыг хүсэж байна.